сайдын тэр шүүхийн орон тоо боловсон хүчний нэмий гэдэгт одоо санал нэг байна. Энэ асуудлаа бол яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Энэ шүүхийн орон тоо цалин хөлсний асуудлыг яаралтай оруулж иржээж энэ шийдэл гарах хэрэгтэй гэдэг санал үг байгаа. Энэнийг хэлэх биш. Яаралтай энийг одоо энэ улсын төсөв хэлж байгаа үеэр одоо оруулж ирж шийдүүлэх шаардлагатай байгаа шүү гэдгийг тэмдэглэж хэлье. За дээр нь энэ ард иргэчийн шүүхэд юунд одоо сэтгэл дундуур байдгүй гэхээр олон удаа ингэж чирэгдүүлдэг, шүүх хурал нь хаошилдаг янз бүрийн байдлаар энийг хүмүүсийг чирэгдүүлдэг энд л одоо сэтгэл дундуур байдаг шүү дээ. Одоо энэ манай хууль зүйн сайд яриад байгаа тэр бодлогосон хүчин хөрөнгө мөнгөний асуудлыг шийдье энэ улсын хурал. Одоо энэ төсөв хэлэлцэж байна. Үнэхээр бид ард түмэндээ шударга ёсонд иргэдэд шүүх итгэх итгэлд бид нар өнөөдөр дэмжих ёстой шүү дээ. Одоо Монгол улсын хэмжээнд 500 гаруй шүүхч байдаг. Тэгээ Монгол улсын хэмжээний бүх хэрэг маргааныг энэ 500 хүн шийддэг. Би шүүх хэрэг мэдлийг ерөөсө чичилж эсэргүүцдэг хүн биш би. Энийг их дэмждэг хүн би. Энийг гарч ирэх хэрэг мэдэл нь хаана байна? Энэ улсын хурал засгийн газарт байгаа шүү дээ. Энэ шүүхийн тухай хуулийн дагуу өнөөдөр энэ асуудлыг оруулж ирэх хэрэг мэдэл нь байсан шүү дээ. Тэгээ өнөөдөр ийм юм ярьж болохгүй. Энийг одоо шийдлийг гаргахын төлөө шийдхийн төлөө бид ажиллах ёстой. Санал нэг байна. Гэхдээ бид нар өнөөдөр энэ хэрэг маргааныг олон сар жилээр шийдэхгүй байдаг энэ алдаа завхлыг засгийн төлөө юу хийх ёстой гэдгийг бид ярих ёстой. Шийдэх ёстой. Жижиг том хэрэг маргаан гэж байхгүй. Бүх хүний эрх ашиг зөрчигдсэн шударга шүүхээр шүүлгэх, давдаж алдах эрхээр хангах энэ үндсэн хуулийн зарчмуучинд биелэгдэх ёстой. Цахим хэлбрээр шүүхийг анхудаа хэрэг маргааныг шийддэг ийм хуулийг өнөөдөр оруулж ирж байна. Энийн үр дүн яах вэ? Тэр дэд бүтцийн асуудал, боловсон хүчний асуудал. Энийг давхар шийдж оруулж ирэх ёстой. Ингэж ээж одоо өнөөдөр бүх дэлхийн нийтээрээ цахимжлаа. Монгол улсын засгийн газар Монголын төр цахим хэлбрээр асуудлыг шийдэх шийдлийг гаргаж яах гэдэг энэ нэрийн дор ийм одоо цахимаар альваа хэрэг маргааныг шийддэг энэ шийдлийн гаргасны үр дүнд цаалаад ямар үр дагавар гарах вэ гэдгийг ч бас тооцож үзэх хэрэгтэй гэж бодож байгаа. Дээр нь бол дахин хэлэхэд том хэрэг жижиг хэрэг гэж байхгүй шүү. Бүгд өнөөдөр энэ Монгол улсын үндсэн хуулийн үзэл баримтлын хүрээнд шүүх шударга шүүхээр шүүх шүүтүрийн хүрээнд давж заалдах эрхээр хангагдхын хүрээнд энэ хууль тогтоомж явах ёстой. Энэ хууль ингэж хэрэгжих ёстой. Ийм учраас энэ асуудлыг хилцүүлгийн явцад олон талаас нь ярилцаж шийдэж шийдлийг гаргая. Үндсэн хуулийнхаа үзэл бүтэлийг энэ хүрээнд асуудлыг шийдье. Дээр нь өнөөдөр шударга шүүхээр шүүлгэх энэ зарчим давж заалдах эрхээр хангах зарчим мийн тухайн энд бас ярих ёстой. Дээр нь өнөөдөр энэ улсын төсөв дахин хэлэхэд улсын төсөв хэлэлцэж байгаа энэ цаг үед тэр шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилгын хорооны оронтой бүцэд шүүхчдийн асуудлыг бид ярив. Энэ шүүхийн тухай хууль одоо батлагт би олон удаа энэ зарчмын зөрөө санал хэлжсэн. Шүүх эрх мэдлийг хууль тогтоох эрх мэдлийн харьяанд авч ирээд өнөөдөр юу болж байгаа вэ? Шүүхийн тэр ерөнхий зөвлөлийн төсөв хөрөнгийг хууль зүйн байнгын хороо хянаад батлаад өгдөг гэтэл засгийн газартаа өнөөдөр тэрсэлдээд эн чинь юу ч болохгүйгээр ингээд замхарч байна шүү дээ. Тэгээ энэ тогтолцоо зөв юм уу? Энэ хууль чинь зөв юм уу гэдэг дээр бид нар бас ярих ёстой цаг болсон шүү. Өнөөдөр энэ шүүх эрх мэдлийг шүүх шударга байхыг энэ ард түмэнд шүүхт итгэл алдарсан энэ асуудлыг энэ хуулиар бид зохицуулах ёстой шүү.
За чиг шоу гэлээ. За өнөөдөр